Манай өнтөргүй үзэгчтэй ээлжийн телевизээр явагдаг төмний үг нэвтрүүлэг эхэлж байна. Ингээд та бүгд дэлгэсэн дээр гарч байгаа хайгийн дагуу мессеж үчиж болно. Мөн дэлгэсэн дээр гарч байгаа утсаар шууд холбогдож санаа оноогоо, танд ямар проблем байна, юу ард түмэн төр засагт хэлмээр байна гэдэг талаар санаа оноогоо хэлхийг хүсэж байна. Тэгэхээр энэ удаа нэг ийм байдлаар ярилцмаар над санагдлаа л да. Зөвөр ингээд зарим үед ярихаар үзэгчтэй ярихад хүн болгон өөр тохиолдож байгаа жижиг асуудал, жижиг проблемыг бас ярьдаг. Зөвөр энэ нэгдсэн маягаар нэг өнөөдөртөө тодорхой сэдвийн дагуу ярил яасан юм бэ? Жишээ нь одоо Монгол улсын өмнө тулгараад байгаа мэн даруй шийдэх ёстой асуудлуудын нэг маань юу болсон бэ гэхээр засгийн газар одоо мөнгөгүй болсон, мөнгө босгохын тулд эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоног гэдэг программыг ерөнхий сайд баталсан байгаа. Тэгэхээр хүмүүс янз бүрээр ярьж байгаа эдийн засгийг 100 хоногт босгож чадахгүй чадна гэж. За би эхнийхээ зочин авъя. Аа сайн байна уу? Таныг сонсож байна уу? За та дугаар та зургтаас холдоод зөвхөн утсаараа надтай ярихгүй яагаад гэхээр миний ярьж байгаа зүйл 10 секундын дараа тань дээр очих болохоор шууд утсаараа ярихгүй. За таны сонсож байна. Эдийн засгийг эрчимжүүлэх 100 хоног гэж юу яриад байгаа юм бэ? Энэ чинь өнгөрсөн жил эрчимжүүлсэн эдийн засаг шүү дээ. Таны бодлоо хаан эдийн засгийн төрөх одоо ингэж төсөлтөн суусан энэ Монгол улсын түүхэнд хэн хэзээ байсан бэ? Хэзээ суугаагүй юм их төсөлтөө үед нь эдийн засгаас сэргийлж чадаагүй ард түмнийхээ амьдралыг бүр дээд чихтэн хөтлөд шаратаа утгач хаан одоо эчимжүүлэх ингэж яриад юу яриад байгаа юм бэ? Одоо ингэж нэг нүүрс гаргана гэж яриад байна. Одоо нэг телефон тооны үсгийн хичээл гэдэг нь алтан үеийн яриад юм чинь. Сэхэрүүд болгоод очихын төмөр зам тавин. Тэр мөн ад чинь бүр хэвтэй тэр одоо тэр чинь цаг нэвтрүүлэх тэр байж байгаа хэвтэй. Хорин жил одоо бараг тэр их төмөр зам тавин гэж хүний чинь бараг бүлт нь одоо очих гэж ярьсан цаг байгаа юм шиг. Өрчилж мөнгө аваад тэгээд магадгүй 16 он болохоор гадагш гараа зүгтэх гэж байгаа ч юм уу дахин сонгохдохгүй болохоор. Тэр ч удаа бодлоо. Тэрхүү дөрөвний аюу тэрхүү та өрчлөлийн мөнгөийг үрчлээд авчихсан гэж чинь болж байгаа тэрхүү доллар шүү дээ. Тэр дахиад 14 доллар тэрхүү үрчлээг нь аваад одоо Монголын ард түмнийг хамаг өрөлдгийг одоо 44 доллар цаашид чад ингээд зүгтээр авчих уу гэхгүй байна. Эсвэл одоо наад ард түмний тарихийг үүгээд эртний дарахтны харманд л орсон да. Ажиллахыг илтгэж ихийн тулд энэ нүсч гарах гэдэг шүү дээ. Хм. Энэ хэрэг хаасан энэ артын дээр наачим юу гэдэг юм бэ? Та энэ нарийн цэвэргийн асуудлыг ер нь юу гэж бодож байгаа? Нарийн цэрэг тахын зүв бүрүү гэж ярьлаа. Телевизээр кана гарлаа. Одоо бат толгог одоо арга хэмжээ авна гэж засгийн газар мэдэгдэж байна. Гэхдээ та сонсолт өгөө. Хятад уншигтай хэрэгтэй. Яа ан одоо хятад уншигтай байсан хэрэгтэй. Яг энэ чинь нэр тодруулаад ярих өх хэрэгтэй гэсэн асуу бич. Тэр ерөөсөө байхгүй л дээ. Тийм уран байхгүй. Яах вэ? Түүнд чинь бас сонин утаан гарч байна. Эхний шин болон үндэсний аюулгүй байдлаар энэ их одоо аюул тэрхүү мөнгөө үгүй шүү дээ. Гэрийн гүрний ажиллагааны бодлоо тэр хэдтэй бодлоо шүү дээ. Үнэн багтаа яг тохиолдсон. Яаж чийсэн дугаараа бодлоо шүү дээ. А түрүү над нэг юм хэлчихсэн л да шин манай үжил бодол төртөл байгаа Монгол улс үл зөвхөн өргөн төмөр замтай байна гэдэг албан ёсоор бичээстэй байдгаа гэд тэгж ирсэн. А мөн одоо тэр төмөр замыг дагаад хятадууд бол сууршаад одоо орж ирнэ гэж нэг хүн ярьлаа. Хуваараа нэг хүн одоо уцаарай бүр ингэж ярьж байгаа юм л да. Нэг хятад өвөөтэй нэг монгол хүн байна гинэ одоо монгол гинэ одоо эрлийн цурлын зүүн. Тэгэхээр өвөө нь тэр ачхуудэ захидаг гинэ. За ямар ч байсан одоо нэг монгол газарт бол нэг газартай л болж авах хэрэгтэй шүү гэж захидаг гэсэн гэж байгаа юм л да. Харин тийм шүү дээ. Одоо тэгээд энэ үндсний аюулгүй байдал
гэдэг маань одоо ер нь ямар байдал өнөө төхөрөх гэж байгаа байх юм лээ. Шин самтай байгаа юм да. Ер нь одоо энэ юмс хоёр сар таамаар хайжих үед ер нь ард түмний амьдрал яаж нэгшилж байгаа юм бэ? Гэхдээ ер нь бол амьдрал улам л хэцүү болоод байна гэдэг аа тийм энэ сүүлийн амьдрал нь дараад байна шүү дээ. Аа энэ ч юм уу хэвээр тавч байгаа гэр бүл байж байгаатай баг энэ ачаарч хүмүүсийн гэдэг нь апогийн батгүй хүмүүсийн тавч байгаа гэр бүл байгаа шүү дээ юм гэр бүл тийм үчирээ их юм яах гэж байгаа юм. Тэ одоо яая гэж бодож байна таны бодлоор? Уу юу шиг ичэн бүтэх юм байна яа. Үс. Айдара. Үгүй ээ бид мөнгөсөн ортон амдэрч чадна. Бид бүгд атас орж орж ирэхгүй. Үс шиг мэдэн дотор очих та юм мэдчихв. Аюу толгоогоо шүүж орж ирээгүй шүү дээ. Ард том сүйттэй юм байхгүй. Аюу толгоосоо атна байх уу? Одоо наачиг санаа асуудал нь аюу толгоо гэдэг. Одоо хүн бид нэг аюу толгоо нь жоохон яаж ойлцох вэ? Магадгүй наадмын үеэр магадгүй нөгөө татварын өршөөл байлаас юм ихэн баталчих байлгүй дээ 5 өдөр сайхан амруулж архитуулж хагаад баярлуулж хагаад ер нь юм юм хэвчээ хийдэг шүү дээ цаг дээр чи яаж батцсан юм бэ эц сус сус амруултын үеэр хийчихдэг байхгүй яа энэ төлөө даатуу бүтээн дураад хийж өгөөч яаж ямар итгэхгүй болчих вэ аимхай болцсон байж таа бүгдээр айд сүлжтэй байж таа Эрх хүмүүс чинь бүгд айд сүйдтэй болчиход байна. Ярээс дугуурлал ярээс ажилгүй болно гэж айж जैन. Дугуурлал бизнесийн боомлоод эхлэх нь гэж бодож जैन. Дугуурлал барьж аваад хорчихно гэж айдаг болчиход байна шүү дээ. Энэ чинь бол арчсан нийгэм баймаар юм. Тэгээд бид хэрэв сард тун дөрөж барь. Тэгэхээр тун жоон юм хүн дэжигчтэй аваа сочгоо. Бизнес нь өөрөө би төгөөр юм байна шүү дээ. Чиний амьдрал, таны амьдрал, ахтууч амьдрал Одоо үсрэгээд ингэж одоо маш хаад идэхгүй өрийн сүлжээнд орчихсон юм уу? Энэ дуунаар юм шүү дээ. Юу нэг юм шиг. Тийм ба. Альтхангүй өсөж бид нар очих юм шүү дээ. Зөв шалтгаан байхгүй. Альтхангүй өмнөс нь өөр юм даа. За баярлаа. За тэгэхээр би уцаа таслын дараагийн хүнд боломж олохын тулд эхний хүнийг бас нэлээд одоо яриулчлаа. Тэгэхээр найруулагч манай энэ компьютерийн нэг нууцыг дахиад нэхэд байна. Тэгэхээр компьютерийн нууцыг дахиад хийгээдхгүй үзэгчдээс дахиад дараагийн үнэс. За таныг сонсож байгаа та тэгэхээр зургийнхаа дугаар ярих болгоод шууд надтай утсаар ярихгүй. Ягаад тэгэхээр зургийн дээр миний ярьж байгаа зүйл утснаас 10 секундын дараа тань дээр очиж байгаа. За гац юм байна. За. Нарийн цагт юусоо болохгүй бүтгүй. Энэ наа бүрт яах юм хадэр нарийн цагт хийж яах. Гэхдээ ямар ч юм бол цацтуудын хэсгээр мордон тоосон гэж хэлсэн. Та жоохон чанга ярихгүй юу? Нарийн цагт юусоо бий үүдээ хэсгээр үүдтэй. Наадуу ачлаа ачны батлын юм яг баатуу нэг мороог бол хажил оохсоо. Хажигаас өстэй байх юм. Хэцүү юм шүү. Тэр нэг санал хэлэхдээ. За. Энэ хаалын нам хөтөлбөр байдаг шүү дээ. За. Энэ нам хөтөлбөр ажилтнаас сараад байна. Өөрөөр хэлбэл суудаж хоо талбаас. Одоо ганхын самбар малган гэж байдаг юм уу? Юм уу анхаарах хэрэгтэй байхгүй. Тэгээд яах юм бэ? Процесс болох үү? Заалгалаа энийг би сэтгүүлчтэй хэлий. Намын нэгтлгүүр хотлогчнараас за хороолын намын нэгтлгүүр тий өөр гэж авдаг нь уулын тэр намын нэгтлгүүр ч одоо камер одоо бүхэн байдаг бах үнэхээр юм тулгай алдчихэв үгүй гэдэг. Бахын шалгар яваад юм байна. Аа. Тэр үед компьютер тоглож байгаа зүйтэй бит юм уу яа гэж байна. Одоо чинь амьд ажиллаж байгаа зүйл Гэдэгт энэ нийгэмд ч одоо мөнгөтэй өрх мэдлэлтэй хүн л ер нь дийлдэг болчиход байна шүү дээ. Тэр хууль гэдэг юм баг үйлчлэх баг гүггүй болчлоо. Мөнгөгүй хүнд бол үйлчлэх юм. Энийг бол одоо баг зөв хэлний хүнд л гараад жишээ чинь дуртай уу? Атлаа атлаа гэдэг. Гэдэг л шүү. Нарийн
царигийн эсэргүүцэд одоо ард түмэн яг ойлгохоор үнэн бодтой байдлаар нь ингээд яриад нэвтрүүлэг хийн гут засгийн газраас их хурлын гүшүүн батлуулах арга хэмжээ аавна гэж байгаа. Тэгэхээр энэ чараа бас дэмжиж байгаа байх л да. За дараагийн үнийг авъя. Аа самар таныг сонсч байна та. Сайн байна уу? Зургтийнхаа дууг аярхан болгоод утсаараа шууд надтай ярихгүй юу? За тийм. Энэ нарийн цайр ер нь эсэргүүцэж байна. Шалтгаан юу яах вэ? Ер нь бол манайх ер нь сэтгэлтэй эрхшээлт эдийн засгийн урагшилт болно шүү дээ. Одоо ч эдийн засгийн хувьд бараг орчод байгаа да. Эдийн засгийн хувьд. Илүү л орно гэсэн үг байхгүй юу? Энэ эсэргүүцэж байна. За. За сая хүн хэллээ. Тэгэхээр та бүгд үгээ олон нийтийн телевизээр төрдөө үргэх бүрэн эрхтэй үндсэн хуулиар таны эрх хамгаалагдсан байгаа. За таныг сонсч байгаа та зургийнхаа дуу ярих юм болгоод утсаараа надтай шууд холбогдохгүй. Холбогдсон таныг сонсч байна. Байна таныг сонсч байна. Аа би нэг хамт хэсэгч юм уу? За. Та утсаараа надтай шууд холбогдвол зүгээр энэ зургийн хадууг аярхан болгоод яагаад тэгэхээр миний ярьж байгаа зүйл иргэд маань өөр Монголын төр гэдэг юм маань одоо байна уу юу гэдэг та суглаад гинэ. А төрийн толгойдөрөө одоо нам одоо нам гарчлаа. Төр гэдэг маань одоо юу байна уу юу их суулдаг байж. За энэ ч удаан дээр тахаг. Энэ төрийн зохион байгуулалт өөрөөр хэлбэл манай төрийн тогтолцоо маань одоо 22 жил яваад дөрөвдөнд хүрсэнгүй. А тэгэхээр энэ төрийг одоо яаж төр шиг болох вэ гэдэг талаар бол ерөнхийдөө маань бас их асуулт байна. Тогтолцоо төрөлд шилжүүлэх юм байна. А тэрийг бол одоо энэ нам маань ягш нам маань одоо хүлэнж хэрэггүй байт. А тэгэхээр энэ үндсэн хуулийн өөрчлөлт оруулдаг намууд нэг айлын хэсгээсээ гаргасан байгаа юм шиг байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлт оруулах юм бол бүх ард түмнээс санал асуулга явуулаад чи гэж одоо ерөнхийлөгчөөс хүсэх гээд байна л даа. За. За тэгээд санал асуулга хэрвээ явуулдаг юмаа гэж үсэх бол ерөнхийлөгчийн дэргэд бол тэр санал асуулга ямар асуулга асуух вэ? Ямар зэрмээр яаж асуух вэ? Бүх одоо сонгогчдоос савлыг яаж авах вэ? Асуултыг яаж хэлэх вэ гэдэг байдлаар одоогийн энэ мод уусан тийм аялыг хэсэг ерөнхийлөгчийн дэргэд байгуулъя гэж үг хэлэх гээд байгаа байхгүй юу? Жишээ нь 26 гишүүнтэй аялыг хэсэг бай. За энэ маань одоо төр судлаач нар тэгээд одоо энэ иргэний байгууллагын төлөөлөгчд А тэгээд маркшет газар тарайхчид юм уу гэнгээ нийгмийн бүх давхаргын төлөөсөн 26 гишүүнтэй байя гэж ингэж бодож байгаа юм би. За тэгээд тэр 26 гишүүн маань яг л асуудал болсон гэсэн үг нэг хартмаас юу гэж асуух юм. Жишээлбэл миний бодож байгаа бол за энэ төр маань одоо ерөнхийлөгчийн засгалтаа байх уу? А парламентын засгалтаа байх уу? Сэтгэмж жишээ одоо юу жишээгээр бол А тэгээд одоо усын хурлын гишүүд маань одоо 76 байх хэмжээ төрмө, 26 байх хэмжээ төрмө, 38 байх хэмжээ төрмө гээд ард түмнээс асууя. Тэгэхээр ард түмэн маань одоо ардчлалыг сонгосон уусаас ардчлалаас сонгоно гэж байхгүй. Тэр үнэн чинь засгалтай ойлгосон парламент бол байж л таар. Нобен нэг ойлгож байгаа 76 гишүүн маань арай тоон үл дэндүү олон байгаа байхгүй. Тэгэхээр чинь одоо иргэний байгууллага одоо иргэдэг сонгоход бол энэ бусад улсуудын жишээ отыг одоо иргэдийн байгууллага бол 100 мянган хүнийг бол нэг хүн төлөөлөлтик гэсэн одоо ийм нэг тийм жишээ байд юм аа л та. Иргэдийн нэг төлөвлөгөө явж юм чинь нэг отод одоо жишээ сая хүн байж гэхэд бол тэрнийг 11-2 хүн одоо өдөр дэмүүд ажишээ тийм жишээ байд юм байна. Тэгвэл Монголын одоо төлөөлөгч одоо иргэд төрдөө одоо санал өгдөг сая 500 мянган хүн байд юм гэж үсэхэд бол одоо ишээр 15 20 хүн байгаад бол энэ нангартай гаж болох юм байна л гэж. Тэгэхээр манай шиг төр
юмар одоо ард түмээс асууад асуучих гэж байна. Хэдийн яамтай болох вэ гэдэг юм уу? За ойлголоо. А тэгээд би үүсвэл дөрөвч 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 дээр бол би нэг ийм юм боддог л та. Үүсвэл үүсвэл юм уу гэж шээ. Ганц одоо төрийн өдрөгийн юм бол тогтсон уу байх гэж хэлэх гээд юм л та. За. Ард түмээ дөрөв мэддэг бол ёо. Нам мэддэг биш, ард түмээ мэддэг бол. Төрийн эрх бол төрийн ард түмний эрх мэдэл байна гэж мэдсэн байгаа болохоос шиг намуудын эрх мэдэл байна гэж мэдсэн байхгүй байна шүү дээ. Тэр одоо энэ даврсаар байгаа сүйлтэн ард түмнээс гисэн сонгохоос намууд одоо өөрсдөө гоохгүй юу гэж зогсолтгүй энийг л бодож сонгодог болох гэдэг юм л та. Тэгэхээр ард түмч одоо яаж энэ сонголт Монголд орж төрөө байх юм бэ? Энийг бол одоо ерөнхийдөө шийдэл хүргэдэг арга байдаг юм болов уу? За баярлаа. А тэр би бас олон хүнд хөрөхийн тулд 5 минут болоод утсаа тасалчлаа. Болж игэл товчгоорой дараагийн үнийг сонсож байна. Аа байна сайн байна. Аа сайн байна уу? Та санаа оноо шууд хэлж болно. Аа бай. Энэ цагт дээр асуудал би батал хийх юм байна. Тэгэхээр бол Монголын ард түмэн Монголын төмөр замшид Монголын төмөр замын 15,000 ажилчид бүгд өргөн цариг ямар ачаал үүсгэв. А харин цариг бий болчоор хөрөх хөрөнд ямар стратеги болчихээ. Тэгэхээр шинэ нэг төлөв хадгалах марцын зүйн яаж болох вэ? Эсвэл яаж болох вэ? Дээд дээдүүдийн сагсаа сонтоод аа энэ батрын сагсаа хөөдөө одоо энэ зүгээр юм уу цаа. Ингээд л ард түмний засаг өгөөдөөр юуд надад ч одоо ашаа зин хатгийн хуулийг зөвшөөрлөө. Бөө магадгүй наадмаар батлчих болно шүү дээ тийм ээ. Наадмаар нөгөө 5 хоног найрлаад дуужих, бүжгэлж явах хооронд маань морь уралдуулж яваад барилж явах хооронд маань наадмаар хийдүүлэл батлчихдаг шүү дээ. Ер нь бол. Ер нь бол өөрөө бичих үү. Тэгэхээр энэ бол одоогийн сэргээсээр хэрэгжиж байгаа юм. Тэгээд одоо энэ гадуучууд бол ер нь бол бүгээр 56 болоо 1 цаг 1 минут бүгээр наадмаар тамгоо чи бүгээр унаас юм бэлэн байгаа шүү гэдэг бол энэ үл хэлмээр байна. За мэдээж төрөний үний хэлсэнтэй санал нэгтэй зүйл сайн үний хүч тэрний уртлын жишээ нь ер нь асуудал бол бүтцээс болоод байна. Монгол улсын одоо ингээд амьдрал муудаад байгаа нь гэж би үл тэгж утахгүй. Ерөнхийлөгчийн засгал байна уу? Ерөнхий сайдтай парламентийн орон байна уу? Одоо хаан засгалч гэдэг юм уу? Асуудал тэрэндээ биш баг. Ерөөсөө энэ дээр байгаа улс дотор нэг эх оронч зоригтой дуурчих хүн ер нь байхгүй болоод байна. Тэгж л бодоод байгаа юм би. За би дараагийн үнийг авъя. Та болж игэл товчхон хэлэхгүй. Хөрөнгөчтэй LCN телевизийн төмний үг нэвтрүүлгээр та бүгд өөрийн үзэл бодлоо баялангой өнөөдөр Монгол орны өмнө нэн даруй шийдэх ёстой асуудлууд яригдаад байгаа. Сүүлийн үед бол нарийн царигийн асуудал яригдж байгаа. Тэр асуудлыг ярьсан Баттулг гишүүнийг одоо арга хэмжээ авна гэж засгийн газар мэдгэцсэн байгаа. Мөн газрын хууль. За би таны авлаа та шууд санаа оноогоо хэлж болно. Аа санаа байна. Оргийн гадрын далаа хэрэг гэдэг үг гэлгэсэн. За. За энэ одоо манай нийслэлийн ногоон бүс энэ тусгай хамгаалалттай гадар нутгийн өдр гэж байгаа. Тэрлүүн нь болохоор одоо ой сан гэдэг нэрээр дандаа одоо нөлөө бүхий том албан тушаалтнууд гадар аваад болон хаоснууд арай сах юм. А тэр гадар нь бол одоо мань нэг нь бол одоо зүгээр наа гур нэг голын хажууд ч юм уу одоо нэг жижиг хашаа амьдрах гадар авъя гэхээр ерөөсөө ордохгүй юм. А тэгсэн мөртлөө одоо тэр том том уулын амнуудыг болохоор хашаалаад хүрээлэл тэгээд ерөөсөө томчууд нь бүгдлээ авчих юм биш үү? За яг хөө тэр ч одоо үрдүүлч нөгөө Монголын л өөрчлөлт тэрийг авчихна. Одоо наадах чинь гадны хуулийг баталчих юм бол тэгээд гадныхан Монгол усад 183 хоног амьдэрсэн гадаад иргэн хүн авахулчаад байна. Тэр чи одоо Улаанбаатар хот тийш тэгээд тэр хөдөө орон нутгаар аймаг сумаар нь мөнгөтэй хүмүүс худалдаад авахулчаад байна шүү дээ. Одоо тэрийг яах вэ? Ба одоо тэр ч яах вэ? Байгаль орчин гэж гадар байгаад байдаг. Гэтэл одоо манай энэ хаан хэдий тусгай хамгаалалтаа гадар нутгаар одоо энэ ч бас л ой сан эзэмших нэрийдлэр байгаль орчин модын үржүүлэх нэрийдлэр ерөөсө дуусгаад алчлаа штэ. Ерөөсө үтгэхэд бол нэр сэтгэл эмтгэлмэр. Тэр бол одоо уул хадаар
нутгалж исэн, тэр нутгаар байсан зүгээр ерөөсө үүдэх газар алга. Тэгээд нэг тийм компани эзэмшил газраагаад нэг ам дээр нь хаалт хийчихдик. Тэгэл ороод үтгсээр ерөөсө бүх нойтон хуурагуул хядцсан байна. Ер нь бол модны энэ үржүүлэг мөржүүлэг хойлоо эзэмшиж байгаа нөхдүүд ер нь эх орноо хайрлах сэтгэлч алгадуу ер нь ашигын төлөө л байгаа дээш. Одоо байгаль орчныг хамгаалах яам биш, одоо баг устдах яам гэж цэрийгээ яд ирсэн. Одоо нөгөө шонхор шүүгч जैन, тэгэл байгаль орчны энэ хамгаалагч нар ойн юу гэдэг лээ. Тэр нөхцөч одоо тэгэл тэгтэй бол байгаль хамгаалагч байна, байгаль орчноо гэсэн сэтгэлтэй хүмүүс зөндөө л байна л та. Би ч гэсэн дотроо боддог юм. Тэр сайхан анга ууз уусах нь одоо юу болчиход байна да мэдхгүй. Энэ одоо ууз уурхаач гэж юмнууд байсан, одоо тэтэрмж юм дуусгасан л та. Одоо байхгүй болсон юм нь бол. Гэхдээ одоо намайг багтлахад энэ богдуулч одоо 17 амтай. 17 амт нь 17 одоо жижигхэн гол горь шиг мурсдаг байсан. Одоо баг бүгд чиргээд байхгүй болж байгаа үст. Зөвхөн энэ богдуулаад ярил да. Богдуулагч би мэдчихэж байна л та. Энэ амнууд нь одоо бүр хаага таагаад томтуулна. Тэгээд дотор нь орон сууцны хороос зогцсон байл л та. Тэрийг бол гонгочд мэдхэн ч мэдхөх, мэдхгүй ч мэдхгүй. За мэдх яах вэ? Бид яах ёстой юм тэгээд одоо таны бодлоор. Одоо бид нар бол ер нь бол төр засаг маань л одоо эх орно гэсэн сэтгэлтэй хүн байгаасаа гэж бодсон чинь болдгоо бол залуучууд нь одоо нэгдээ хурал зүйлээ юу гэдгийг одоо тэр хэрэгтэй байна да. Тэр даавар мууд зүгээр цуснаж урсах лааш юм ер нь 50 доллар хийх хэрэгтэй юм бол одоо бүрийн ардаа тэгвэр том албан тушаал хашдгууд нь бол мэдээж амьдрал нь сайн байна. А дундчууд болчууд маньс нь бол төрийн албаны усууд бол бас хэцүү байна шүү дээ. Ер нь бол цалин багтаад юмны үнэ нэмэгдээд гэтэл одоо үр хөвгүүд сургууль соёлынх нь мөнгөч төлчтэй дийлх байгаад ер нь амьдрал бол үнэхээр дороодч л байна. Бидний ер нь дараа нэвтрүүлгийг байнга үздэг. Тэгээд нэг дугуй гэж болоод боломж олдсон тэрэн сая утсаал болдод яллаа. За баярлалаа. А тэгэхээр үзэгчдээ би одоо яг 3 минут болоод утсаа тарслана. Өөрөөр хэлбэл аль хор олон хүнд боломж олгохын тулд тэгэхээр утсаа авангуудаа шууд хэлэх гэсэн зүйлээ хэлвэл сайн байна. За дараагийн үнийг авъя. За сайн байна. А таныг сонсч байна. А шууд тарслаа. Тийм байна. А цаараа минь. Цаараа надад хамгийн их юм аа. А таныг сонсч байна, та шууд ярьж болно. За, та нарийн томор замын талаар зөвхөн үнэндээ тэрэн зөв энэ буруу гэдгийг үнэндээ мэдхгүй юм. Төрийн томчууд маань ард түмэн бидэнд бол хоёр өрөө мэдээл л өгөөд ард түмнээс яг энэ ард түмний дэндүүс тоолох юм аа. Одоо батхуурын зөв гэдэг юм уу, батхуурын зөв гэдэг юм уу, тэр үнэндээ мэдхгүй юм. Ерөнхийдөө бол их хүний бодол нөлөөлсөөс их I'm
Комагт ерөнхийлөгчд эрх мэдлэн байгаа зориг зүрх нь байдаг бол бүх намуудыг татан буулгаж болно шүү дээ. Тэгэхгүй өнөөдөр магадгүй хоёр том намын нөлөөгөөр одоо гэр бүл дотроо хүртэл хэтригээ талцж байна. Бодлол дээр арц нам дотромж гайгүй шударгуулсууд бас байгаа, ловчт нь ч байгаа, нөгөө намд нь ч байгаа. За таныг сонсч байна. Аа сайн байна уу? Та санаа оногоо шууд хэлж болно. Энэ юм дээр тэмцэн дарахтаа тэмцэн сайдад та их хүн хэцүүрээ таны дэмжиж байгаа шүү. Ганц чихэн хүн би таны үнэн зөвсөд тэмцэн. Яагаад бол энэ зам ч юм уу тоосо тэмц ч юм уу тэмц замны ортод хэсэг үүсэхгүй. Тэр хэд хүний аюу ухаан тэмцэн аюу хүнд ажил. Ямар нэг одоо ингээд батраатай юм хийх хамаарх хүний аюу ухааныг өөрчлөх аюу хэцүү. Хөөрхөө өөрчлөх хэцүү. Маш ихтэй танд баярлалаа. Тэгээд манай хүм битгий тоосраа залуу хүн тэгээд энэ таны хуулийн мэдээлэл байна гаргасан байна. Бидний маш хэрэгтэй нэг гаргасан байна. Танд баярлалаа. Тус хүм үйдээ тааш хэрэгтэй. Нэг хүн таанад ингээд өөрөө хүмүүсийн дахыг мандаа их хүм хийж байгаа шүү. Тэгээд цаан байшаа байшаа энэ нь бол яг таараа өөрчлөж байна. Хүний аюу ухааныг өөрчлөх тоо хийх. За. За. Тэгэхээр сая өмнө хэллээ тэмүүжин дарга гэж одоо суул зүүн сайд тэмүүжин хэлж байгаа бах. Зүгээр би хувийн хувьд бол тэмүүжин сайд бол огцох ёстой гэж боддог. Өнөөдөр магадгүй та бүгд интернет орвол өнөөдөр интернет дээр хоёрдугаар сууг телевизийн сэтгүүлч мөнх баясгалангийн тэр нөгөө саран хинглээ тэр охинтой хийсэн ярилцлага байгаа визээ ярилцлага. Нөгөө төмөөжинтэй холд нэр холбогдоод ганц удахт 4 сар суусан тэр охинтой хийсэн ярилцлага байгаа. Бүх интернеттэйгээр байгаа. Тэрэн дээр мөнгө хэсэглэн асууж гээд та ингээд ер нь төмөөжин сайттай билгийн харьцаатай байсан уу гэж шууд асуусан чинь байсан гэж хэлж байгаа. Монгол улсын хууль зүйн салбарыг атгаж яваа сайт хүнд ёс зүйн тийм доголдол байх ёсгүй. Тэрнээс алдаа гаргадгүй хүн гэж байдгүй. Хүн болгон алдаа гаргадаг. Алдаагаа засах хэрэгтэй. Аа сайд хүн тийм алдаа гаргасан бол огцрох ёстой. Би л гэж бодож байгаа. Мөн өөр нэг шалтгаан. Канадын хуулиар бол өнөөдөр тэмүүжин сайд шоронд орцсон байх ёстой. Яагаад гэхээр өөрийнхөө төрсэн хүүхдийг хуурамчаар хүнд үрчлүүлсэн болоод Канадад сууж байгаа элчингийн хүнд тэр хүн нь өөрийнхөө нэр дээр оруулаад Канадад улсын зардлаар үнгүй нэг жил сурагчаад буцаж Монголд ирснийхэн дараа буцаад өөрийнхөө нэр дээр оруулаад ирсэн сайд бах та. Сайд хүн тийм ёс зүй байх ёсгүй. Тэгэхээр би сая өмнө хэлсэнтэй бол бас санаа нэг биш байна гэдгийг хэлмээр байна. За дараагийн хүнийг авъя. Аа сайн байна уу та? Таныг сонсч जैन та зургтаасаа холдоод шууд утсаараа надтай ярихгүй юу? Би таныг сонсч जैन. Аа орой мөндөрөө жоохон чанга ярихгүй та. Төмөөжингийн асуудал бол жижиг асуудал. Өнөөдөр Монгол улсад энэ нарийн царигийн асуудал яригдж байна. Баяр. Да. Тэр үзэгчдэд дахиад хэлэхэд утас холбогдвол шууд яриараа зургтынхаа дуу аяархан болгочоод утасаараа шууд ярих хэрэгтэй. Ягаад гэвэл бид нарт баг хугацаа байгаа. Хүн болгонд би 3 минутын ярих боломжийг олгож байгаа. За таныг сонсч जैन. Та шууд санаа оногоо хэлж болно. Аа та. Аа та. Юу? Ана. Аа таныг сонсч जैन. Аа
би ч юм уу сайдыг бол дэмжиж байна. А тэгээ яг олон төр бол яг тэ хүний нэр хүндийг бол хүний нэр хүндийг бол унгаамдаг л та. Энийг бол бид нар бол ойлгоно. Тэгээд юу вэ? Энэ 23 жилийн бүх сонгуулиуд цаанаас зохион байгуулалтаа явуулж байгаа. А сонгуулиуд ямар ч ачаалбар байхгүй сонгох цогт байхгүй. Та яаж сонсч байна? А тэгээд энэ юу вэ? Энэ ханас гэж ханас зохион байгуулалттай гэсэн. Энэ бол улс төр юм байна. Энийг улс төр гэдгийг аав гэдэг ойлгоосаа гэж би хэлмээр байна. За. Цаарай сайн залуугийн хэлсэнтэй холбогдоос хэд 300 үл хэлэх нь зүв бах. Сайн хүүхэд бол залуу хүүхэд байна. Ярьж байгаа байдал тэр сандарч байгаа байдлыг харахад бол социализм гэдэг зүйлийг огт мэдхгүй хүүхэд байна. Тэгэхээр өнөөдөр цивилгаамны бичсэн зүйл интернет гарсан байгаа. Социализмын тухай. Монгол улсыг 21 онд бий болгоход 550 мянган хүнтэй бүрсэндээ баригдсан тэр улсыг 70 жилийн дотор хөлдөөр нь босгосон тэр улс төрийн хүчин, тэр нийгмийн байгууллалт юу гэсэнийг та бүгд мэдж байгаа социализм байсан. Тэр социализм сайн муу зүйл их байсан. Гэхдээ өнөөдрийнхтэй адилхан ийм их хэмжээний гэмт хэрэг ийм хэмжээний баян ядуугийн ялгаа байгаагүй. Одоогийнх шиг архичд гэр оронгуу тараншээний хүмүүс ичих нүргүй болсон улс төрийн өндөр албан тушаалд очсон хүмүүс байгаагүй юм шүү. Бас юмыг зөв талаас нь авч үзэх хэрэгтэй. Ардсан нийгэмч маш сайн талууд байгаа. Нөгөө нийгэмд нь ч бас байсан юм аа гэдгийг хэлмээр байна. За дараагийн хүний авъя. Аа сайн байна уу та? А таныг сонсож байна. За, дээрний үгс юм аа. Дүнэтэ. Амьсгүй амар ирээд тамата. Амьсгүй юу? Аас ч мансгүй бол мансгүй. Одоо ман настаа амьсгүй байна шүү. За, үтсэл аас хаас каманы батуус шишүү манаас. Каманы үсэс. Тэр их шиг юм сар бат тана цогөө хөөрөө сайн чи. Би өөртөө төч очрох юм байна л да. Тэр үгүй юу цогөө цогтал. Тэр тата бороо хөөр ярээ. Үнийг гороо ийм гэж болохгүй шүү дээ. Тэр чи. За. Аас хаттууд намсаг жинхэнэ дарамтч гэсэн одоо хүртэл. Тэр манжи ааны хөөрт татаа үлдчихсэн шүү дээ. Таалаг бол би сайн мэдчихэ үнсэх үүдэлтэй бай. Та 40-д насны хүн гэж нү тийм ээ? Тийм шүү. Аа за. Тийм байна. Ярьж болно танд өшөө хугацаа байна. Тийм ээ. За. Тэгээд бүгд өөрөө
байгаа бодож байхгүй бол наа хоёр улс том бүрийн дээр манай улс ч одоо юм жижиг гээ. Албаны улс одоо их хэвэрэл явчих. Хүмүүс бол одоо 2000 гаруй жилийн өмнөхөөс хойш одоо үргэлж нь өрчлөө л. Орос хятад. Одоо Оросд бол яг шиг байна фаш. Баа яг шиг байгаа фаш. Одоо хүмүүс одоо яг одоо гэсэн хятад монголчуудыг дарамжиж байгаа шүү. Цустай. Юутай та гэмэн за энэ охид юм шиг нарийн царийн асуудлыг ер нь юу гэж бодож байгаа? Монгол улсад нарийн царигтай төмөр зон тоох нь 50 даа хатуулсан юм шиг байна. Би өөр зүйл асууж байна. Нарийн царийн асуудлыг та зөв гэж үзэж байна уу? Буруу гэж үзэж байна уу? Нарийн царийн асуудал төмөр зам нарийн цариг тавих тэгээд за саяын залуугийн ярьсан зүйл бас хэлээ да 40-од насны юм. За тэгэхээр 40-тэй үед чи 24 жилийн хасахаар 16-атай 16 настай хүүхэд байж социализм гэж жоохон юу байсныг энэ хүүхэд бол мэдэхгүй. Тэнд сайтай муутай олон зүйл байсан. Тэгэхээр бас амны зургаар хамаагүй тэгж ярьж болохгүй бах. А түүнээс хойш 24 жил Монгол улс сөгчгтээ алдаа гаргасан. Ямар алдаа гаргасан бэ гэвэл 90 онд орсуудыг баг хөөгд гаргасан. Бас жоох ухаантай байх хэрэгтэй байсан. Оросууд тухайлбал хуучин зүйл хадаад улс гэж байхад Оросууд Монгол улсад ямар тос хүргэснийг тэр үед 16-атай хүүхэд яаж мэдэхгүй. Монгол улсад 330 гаруй үйлдвэр заваадыг байгуулж өгсөн байдгийн социалист орнуудын тусламжтайгаар тийм ээ. Дархны одоо нэхийгээс авахуулаад Польшууд, Чехүүд, Германууд, Болгарууд эдгээр Монголд маш их тос хүргэж ийсэн. Энийг бол өгөөсгөж болохгүй. Өнөөдөр тэр үйлдвэр заваадууд бараг бүгд байхгүй болсон. Арчил нэрийн дор бүгдийн хувьчлаад хэн хувьчилж авсан бэ гэхээр эх мэдэлтэй тухай уу дарга байсан хэдэн нөхдүүд одоо нэг Америкийн эдийн засгийн бодлогын үрдүн Монгол сайхан арчилсан орн болно амьдрал сайжирна гэд. Үрдүн юу болсон гэхээр монголчууд өнөөдөр оюуны хоосролд орсон. Түүхээ мэдгүй саяын залуу шиг болцсон. Юм уншиха болцсон. Тэгээ том том дуурна. Бид одоо Чингисийн угсаа мөхсөө гэд. Тэрийг мартуул бас нэг хэсэгтээ зүгээр баг. Хоёр том гүрний дунд монголчууд бид амд үлдэх нь хамгийн чухал асуудал. Тэрнээс тэр хаа холын Америкчууд Монголыг Монгол дээрээ туслана гэж юу гэдгийг юу тусласан би саяын залуугаас асууя л да. 24 жилд Америкууд Монголд юу ярьж өгсөн юм? Юу ч ярьж өгөөгүй Америк нэгдсэн улс. Тэдний тэр бүмтнүүдийг л төрүүлсэн. Ард түмний амьдрал ядуу болсон. Америкийн арчлагчийн үр дүнд Лив, Судан, Ирак, Иран, одоо энэ Афганистан, Египет юу болсон? Украин юу болж байна? Югослав юу болсон бэ? Арчил нэрийн доор ард түмний хооронд нь алдцуулдаг болсон юм аа. За дараагийн үнийг авъя. Аа таныг сонсож байна та санаа оногоо шууд хэлж болно. Баяну. За та зургтаа аярхан болгоод утсаараа шууд холбогдож болно. За. Та шууд ярьж болно миний ярьж байгаа зүйл танд 10 секундын дараа очиж байгаа утаснаас чинь хойш зургтаар тэгэхээр шууд зургатыгаа дууга аярхан болгоод утасаараа шууд ярихгүй юу? Эй, хайр дээр асуух гэж ярихсан аа. Хэрэвээ парашнас чинь нэг миний партийнхаа сандыг сонсохгүй байх юм бол энэ сайн гэж яасан хэрэггүй. Энэ цаг чирэл гараад артын санд өмүүлэх орнд эрээсээ сонгуулийн дээр болчих гэсэн. Тэр намайг өөртөө яг дураараа дурачтай багнгараа хүнээ гаргана гарын хэсгээ. Яг нэг чуваха нэг үед тэр намайг өршөлдөж байгаа асуудал би үнэхээр буруу өгсч юм.
хүсэл мөрж байна. Энэ яа гэдэг өөрсдөө юм мөс мөрөд ирээдүйд чамайг их уур бодно. Хөөс хоёр орныхоо муухын болоод чам ямар тань явахгүй гэдэг. Тийм учраас хамтарч байж зоримтой нь одоо хэдэн зөвжөр нөхөрлөө байсан ард түмнийг энэ ус орны нэг муугаа дахин болоод бидэнд Америк нэгчлэг тусан шүрэхгүй тэрийг бод хэрэгтэй. Гурав дахь асуудлыг зөв шийдэх ёстой. Хоёр өртөөгөө сайн байж ус өр хөвчөөс ойтамаар хөвчихгүй. Зарим сая ярьсан залуучдын яриг сонсоод үнэхээр гутаж байна. Энэ эрэж орс орны эрэж хятад орны дээдүүг доош нь хийж өөрийнх нь төвлөжөөд болохгүй. Тэр нь 14-аас байсан 14-аас хүүхдийн юу мэдээж сэтгэлж мууж байгаа юу бодож ярьж байгаа энэ дээр ухаа гэр. Нөгөөтэр манай өтөрхөд их хурлын гишүүд засгийн өдрийн гишүүд өнөшөөд ишхийн өрөө байна. Ард түмний нөхөр сонсохгүй байна. Энэ жилдээс ард түмний ашигтай ямар ч тийм хууль гаргасангүй ард түмний ашигтай газрын тухай хувь, давхар дээрийн тухай хувь, ашигт малсан тухай хуулиуд эрдэнэсээ батлсангүй 6 сар бодлооштой бид энэс нь ишхийн үргэж байна. Ард түмний ядуур сүүцлээ. Хатаат хөрөнгө оруулагч чөлөнгөө татлаа. Тэдний нөхөрийн гишүүд чинь байжаад одоо ерөөсөө багтуулын бүгдийн эзэлж очиад цааш нь одоо юу болох гэж байна. Утгын төслийг одоо их дэмжиж байсан. Гэтэ зарим талаар нь бас одоо зүгээр хотын төсөлч зарим байчууд нь хотод байга барих чадахгүй хөвлөж байгаа. Зарим гэр Заавчлараа би 3 минут жоох илүү болгоод тасалчлаа дараагийнхоо үн боломж олохын тулд. Тэгэхээр сая үний ярьж байгаадаа бас зарим зүйлтэй санал нэг байна. Жишээ нь Монгол улс бол газар нутгийн аваад бид хайшааш нүүж чадахгүй. Хоёр хөршөл бидний мөнхийн хөрш, мөнхийн дайсан гэж ярьдаг. Гэхдээ бид өнөөдөр хоёр том дэлхийн хоёр агуу том гүрний дунд байгаа. Жичгэн орн. Хятадын нэг жичгэн хотын хэмжээний 3 сая хүнтэй ийм байж чэжээ дилдээд урдаас нь майчи гэдэг ах юм бол юу болдгийг сая Шанхай Путиний зочсон үйл явд харууллаа. Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр хийн хоолой татна гэж байсна болсон. Энэ зүгээр бид нарт анхааруулга өгч байна. Гэхдээ сая Матвиенко ирлээ. За ямар ч байсан эргээд харьцаа сайжрах юм байна гэдэг ойлголт бидэнд өглөө Оросын талаас. Бид магадгүй ухаантай байх юм бол Оросд нь очиж хятадыг амуулчаад Орос ахаа гэж хаад хятад нь очиж дунд ахаа гэж Оросыг муулчаад ухаантай бол хоёуланд нь Америкийн муулчаад тэр Америкт нь очингуудаа энэ хоёрыг жоохон муулсгээд нэг алтан нундажийн бариад хамгийн гол бидний зорилго бол энэ газар нутаг дээрээ мөнхийн эзэн байх нь бидний хамгийн гол зорилго. Түүнээс биш ардсан нийгэм үү, хаан засаг л үү, фашизм ч юм уу, дарангуйлтай нийгэм ч юм уу, коммунизм, социализм энэ сонирн биш. Монгол хүн газар нутаг дээрээ эзэн шиг эзэн байдаг, хангалттай цалин авдаг, хүн болгон хөдөлмөрт хийж чадах, ажил хөдөлмөртөө хууль нь хууль шиг байдаг ийм л нийгэм бидэнд хэрэгтэй. Аа сая хүний ярьдаг бас нэг зүйл байна. Улаанбаатар хотыг одоо гэр хорооллыг барьлах жийлэн барьна гэдэг. Гэвч бас л үлгэр болноо. Зүгээр ганцхан жишээ хэлье л да. Хотын дарга Улсын Баатар Батүүл гэдэг байгаа. Гэр хорооллыг барьлагжуулах тендерт Батүүлийн хүүхэд хүүхдийн компани ялж байгаа. Улаан цан тэр ичих цоох нүүргүй болцсон. Манай хүү шударгаар тендерт оролцоод ялсан гэдээ Батүүл Баатар ярьж байгаа. Барууны нөгөө арчсан оронд нь бол хотын даргын хүүхэд тендерт орох ёсгүй олон орон тийм байдгүй. За тэр хүүхэд нь 20 жил барилга барьсан том компани эзэн байсан бол бас өөр хэрэг. Нэг шавар амбаарч барьж үзээгүй нөхөр. Хотод нэг хувийн ямар сургуулийг зураг авахч хүлээ, найруулагч хүлээ нэг одоо зохион байгуулагч тиймэр төгссөн хүүхэд тендерс өмнө жилийн өмнө хаа байсан тэр баруун аймгаас нэг X тайлантай компани буюу X тайлан гэдэг маань үйл ажиллагаа явуулдгүй тийм компани. Компани эрхийг худалдаж аваад тэр компани барилга барих хэрэгтэй. Тэгээд Улаанбаатар хотын гэр хороолыг тохицуулах тендерт оролцоод ялцж байгаа. Том том 20 жил өрсөн Улаанбаатар хотод барилга барьсан компаниуд ялаг байхад тэгээд байхад юу яасан артчсан шударга ёс сайхан нийгэм худлаал болоод энэ да. За дараагийн үнийг авлаа. За таныг сонсч байгаа та шууд санаа оноогоо хэлж болно. Танд би 3 минут өгье. За.
Би юу ямар байна? Энэ хүмүүсийн ярианы үүд ихэл бохирдтай байна л да. Үнэхээр сакетсм гэдэг юм үүд бүрч байгаа л ах. Сакетсмийн бүйрээ туулаад сакетсмийн авыг хамаг 7 нас өнгөрсөн удаа гэж арах хэлсэн хөө. Ийм би бол сакетсм нь бол одоо нэрч дурлаад хайлаа гэж байдаггүй. Ямар ч хэлсэн бид нэр ажил хийж хүүхээс өөр юм мэддгүй байсан. Хэлийндээ салгаж үзээгүй. Бид нэрч олчихсан. Тэгээ өвчин жигээр таашаан гарч үзээг юм их үлдээч. Яг үхтэн бид нар хэзээд өнгөн хуршуудтай хамтарч зэрхлэж орж байгаа шаш хайр хурш юм уу байсан. Мэсгүй тэр мэдээс үүдээ гэрмийн гашуурсан ташаас юм уу. Тэр бол ойлгомжтой. Хамгийн гол нь бол бид нар манай улсыг бол ямар эдийн засгийн болон бүх талаар хаас байдалд оруулсан бид нар мэдэрдэг байгаа байхгүй. Одоо хадгалах бид нар ч үнэхээр бичгийг мэдхгүй крейл хэсэгтэй болоод одоо гаршин крейл хүн ярьж ирсэн одоо энэ бас хуучин социализм хэтэрхий юм уулж ин гэж. Гэхдээ одоо өнөөдөр арчлагчд гэж байгаа нөхдүүд маань сайдаас авахулаад ерөнхийлөгч хүртлээ социализмыг улаан цанг гүжирдэж хотлоо ирдэг болсон шүү дээ. Түүхэг гоож болдгоо юм аа. Юу гэдгийг сайд оюун гэрэл нэг ярьжсэн та бүгд хамж байгаа бах. Социализмын үед би алтан аймаг лөө бөгж авах гээд эртлгүүрт орох гэсэн чинь баг нахьяам баригдаад ингээд явж ирсэн гэж. Тийм байгаагүй бүгдээрээ мэдж байгаа. Нахьяам тухайн үед ямар хүний тийм алтан үнийн эрэгтэй өмнө барьж ирсэн гэвэл үргэлж дамын 8 хийдэг хямдхан аваад зах дээр үнтэй зардаг тийм үнтэй зардаг тийм дамын 8 хийдэг нөхдүүдийг барьдаг байснаас биш зүгээр цалингаараа алт мөнгөн аймаг өгж авах гэсэн тэмүүнийг барьж байгаагүй. Яг энэ хэлэгч хүртэл нэг Англид байна уу Америкт очиод ярихтаа хэлжсэн нэг та бүгд санаж байгаа бох. Би зөвлөлт холбоод улсын Элвэн хотод оюутан болж очиод анх тэнд нарожн буюу одоо бидний хэлдгээр зарим гэдгийг харж үзсэн юм а гэж. Маний өдөнд ч штэ. Гүн чи худлаа штэ тань. Монгол улсад сүүний үйлдвэр 60-аад оны 50-аад оны 60-аад оны ихэр Улаанбаатар хот хэд хэдэн аймгийн төвүүдэд сүүний үйлдвэр баригдсны дараагаас л эхлээл бидний төрийн үед хөөхд байхдаа ярддаг маруужин гэдэг байсан. Маруужин буюу одоо мөхөлдс зайрмэгэл Улаанбаатар хотод зөндөл зардаг байсан. Ингэж худаа хэлж болохгүй гэдгийг бас хэлмээр байна. Энэ бас жоохон улаан цан хүнийг гүжирдэж худлаа хэлж болохгүй. Тэгэхээр сая юу хэлж байгаа. Ингээд амьдрал муудаад байна. Хятадуд л муутай юм шиг. Гэхдээ хятадуд буруу байхгүй шүү дээ. Хин жившээлийн нөгөө хятад альчтыг Улаанбаатарт оруулж ирээд байгаа. Ямар засгийн газар нь одоо 7 газрыг Монгол Улсын хилийг сэтлээд урагшаага нарийн төмөр зам тавих гээд байгаа. Гэхдээ Монгол Улсын засгийн газар жившээл өгөхгүй л хятадуд дур мэтэд орж ирэхгүй. Хин энэ хятадын нөхдүүдэд лиценз өгөөд байгаа юм байна. Эрх мэдэлтэй нөхцөл л өгөөд байгаа альч нам нь хамаа байхгүй. Тэгэхээр тэр хоёр хөршөд буруу ерөөсөө байхгүй. Тэр эрх мэдлийг Монголын төрийг өрж байгаа энэ төрөөс төрсэн тэр бүмтнүүд гэдэг бидний иргэний хөдөлгөөнүүдийн ярддаг шиг нөгөө
шаарл ордноор дүүрэн байгаа л өөрчлөлийг хийгээд байгаа шүү дээ. За дараагийн үнийг авъя. А таныг сонсч байна. Таныг сонсч байна та. Аа жоохон чанга ярихгүй. Аа сонсч байна сонсч. За. Гэ би сонсч байна, микрофон сайн сонсогдох хэрэгтэй. Аа. Аа. Наад энэ бүгэ хаа таны өгсөн төрийн хад шаналтай. Та бол одоо тэмцдэг хүн, талтай тэмцдэг хүн, дэлгэц үзэлтэг хүн. Энэ төрийн босоолох яаж юм амьдрал бий гэх тээ. Бүгдээрээ л ингэж ямар ч ажил хийхгүй. Тэгэл гоё биш юм аа. Жифтэй дахгүй бол том том хөдөөрадаг том жифтэй юм шиг. Энэ юм яаж амьдрал хийх юм бэ? Нэг л зүйл нэг л шүү ажил хийхгүй байх юм бол маргааш нь туучих гэж шүү. За. Тэгээд радио сонсох гэдэг юм уу? Эсвэл даагаа өгч юм бол цаатаа болоод байх юм уу? Энэ л бол сонсох. За. За би тэгвэл хэлчихэе сая хүнд. Би 10 жил 2 алтан медальтай төгслөө. Тэгвэл Герман 56-нд 10 жил төгсөөд Герман яваад Германд барилгын тооцооны инженерээр мэрэгжлэр төгссөн. Хажуугаар нь эчнээгээр 90 сурвалж дах сэтгүүлч мэрэгжлэр төгссөн. Нэг гадаадын 4 хэл мэднэ. Германтай, Оростой, нэг жоохон Японтай, Англитай. Амьдралаа би ханас чигээр даваа явчих чадна. Нэг ганц өдөр нойргүй суухад 100 долларын орчуулах хийж чадна. 2005 онд иргэний хөдөлгөөн тэмцээд эхэлж байхад тухайн үед би нэг 2 өрөө байртай 3 машинтай байсан. Миний амьдрал болж байна. Би хинээс ч өмнө хэлж чадна. Би бол баян хүн. Баян гэдэг бол мөнгөөр биш. Юу гэдэг нь эрхэн баян, эрдэм мэдлэг, адгийн баян мөнгө гэдэг. Тэгэхээр би 10 хүсч юм зэрэг өмсөхгүй ш давхарлаж тийм ээ 10 талах зэрэг идэхгүй нэг тал талах гэдэг бол тал алтахаа л идэнэ. Тэгэхээр бидний унах гэж янз бүрээр асуулт тавьдаг. Тэгэхээр сая хүн арай тэгж бодоогүй бах. Асуусан болохоо би хэллээ. За дараагийн хүнийг авъя. Аа таныг сонсож байна. Алло. Аа таныг сонсож байна. Та санаа оноогоо шууд хэлж болно. Оо за. Сайн байна уу? Танай эсрэг хаамрын зохио байна. За. Аа сонсож байна. Та шууд санаа оноогоо хэлж болно. Таны наад зах нь яагаад их баярлаа. Би бодож байгаа юм насан хэлж хэлж. Таны сонсож байгаа та шууд хэл хэл. За энэ бие үүсгэж байгаа шүү дээ. Энэ стримэм дотор ч хатаа түрүүлээд байгаа хоёр том намайг татан болгоно гэдэг бол маш зүйтэй. Одоо наад зах нь ерөөсөөр төрийн хар хүн гэдэг утгаар алдаад бийгэж мэдхээ байчаад байна шүү дээ. Яг 10 жилийн өмнө тамсагт халах гол руу явж байгаа. Энэ тамсгийн нэрти хаттууд яаж сорж авахгүй шатрын үлч шиг ингээд тавьчихсан. Хичнээн мянган нэр цонтог машина сороод аваад уршаад зөөчихөөр харамгүй лайхчихсан байхгүй. Тэгээ яагаад өнөөдөр бензиний үнээс одоо бүх юмны үнэ өгдөө тэгвэл бензиний яагаад Монголд хийж чадахгүй юм биш. Наад чи өөрсдөө бензиний хийх сонгоход олгоо шүү дээ. Яг зөв. Ядуу байх сонгоход бай. Тэгээс одоо нөгөө өөрсдөө бензиний хийх үйлдвэрээ хийх гэсэн ама ангаагаар тийм нефтиг бензиний үйлдвэрчийг юм шилх зүрхтэй хүн юм шиг байхгүй байхгүй. Ама ангаад нэг нь амын дүүст мөнгө чихтэй биш байгаа. Тэгээд одоо нөгөө хүн явж өгөхгүй шүү дээ. Ажил нь. Юусе төрийн хар хүн гэдэг юм уу боддогчгүй мэддэгчгүй бүгд тараагаараа аль нэг нь гахараа зэрэг өөрсдийнхөө ямар ч оюулдаг биш. Дураакууд яаж сагид амгалан шат тамилт тэдний юу гэсэн юм унгаадаг юм гэж байдалтай байна. За. За шин сая үнтэйгээ санал нэг байл да. Тамсгийн сав газрын нефт гэж байгаа. Өдөрт 200 цистерн нефт хятад руу гараад идэг. Монгол төрийн бодлого гэж байдаг юм бол тэр нефтийг Монголдо боловсруулад бензин хийж болно. Сонирхол байхгүй байна. Батлаг сайд цэрийн ярьчихсэн. Нүүрсээ шууд ингээд бэлнээр нь түүхийг нь гаргахгүй. Энэ сайн шамдын цогцлуур гэдэг юм уу? Монголдо ямар ч хэлсэн тэр нүүрсээрээ юм хийя. Цахилгаан үүсгээд сайн шамдын цогцлуур дээр одоо хэний үйлдвэр явуулгаад хоёр дахь түүхэн эдээр нь бас ингээд өөр юм аяар гаргая. Тэгвэл илүү Монголд илүү үр дүнтэй гэдээ ингээд ярьж байгаа. Энийг бол тэр саарл ордон сууж байгаа хүмүүс бүгд маш сайн ойлгож байгаа. Яагаад хийхгүй байгаа? Яагаад тэр тэрэнд хөрөн мөнгө хэрэгтэй? Цаг хугацаа хэрэгтэй. Тэрний оронд өнөөдөр хэд
хэдхэн центер хэдхэн мөнгөөр гадаад байгаа тэр мөнгнөөс л өөрөөсөө идчихэж байгаа. Хагартлаа баяжчихэж байгаа. Бүр санаатайгаар ард түмний ядуу дорой оюуны хомсдолтой байлгаж байгаа. Оюуны хоосролтой ном уншдаггүй хүн өнөөдөр хэн үний яриад байна, хэн худлаа яриад байна гэдгийг ойлгож чадахгүй. Хэн сайн хошгоруулж байгаад нь итгэждэг. Хэн бэлэн мөнгө тарааж байгаад нь итгэдэг. Абиул зөвхөн үннийг ярьж байна. Үнэн бол гашуун бөгөөд хатуу байдаг. Өнөөдөр бодит байдал ийм болсон. Хүмүүс сонин уншихаа болсон. Сонин авч дийлэхгүй байна. Ном уншихыг бүр болсон. Уншдаг цөөхөн хүмүүс байна. Одоо яах вэ гэхээр Цэрэгсэр элдв хачин нэвтрүүлэг гаргаад нөгөө залуучуудын толгойг эргүүлнэ. Эрх чөлөө хүний эрхгээд арх чөлөөтэй зарна. Шүнжэнгөө шүний 12 3 хүртэл баарна суулгаж архитуулна. Энэ л нөгөө арчлын Америкас явуулж байгаа бодлогын нэг хэлбэр. Тэнд эх оронч үзлэгч хүн байхгүй болчихно. Мөнгө олж байгаа юм бол хятадч миний эх орон, Америкч миний эх орон, солонгоч миний эх орон гэдэг тийм бодол залуучуудын толгойд төрчихэд байгаа. Ийм л байна. За дараагийн үнийг авъя. Аа сонсож байна, таныг сонсож байна. Аа таныг сонсож байна, та шууд санаа оноогоо хэлж болно. Аа за. За ингэ цай дуусах хэрэгтэй. За та өөрөө шууд санаа оноогоо хэлж болно, би таныг сонсож байна. Аа за энэ дуусах хэрэгтэй гэж сонсож байна. Тэгээд өөрөө залуу ярьсаар нэг нэг жоохон зэнхгүй юм. Амбрадан мандрадан гэдэг. Тэгэхээр хэлий даа, би хүнд болтик гэж хэлдэггүй, би одоо 56 дахь насанд ороод явж байгаа л да тийм. Тэгээ хүний нэрийг заагаад хэллээ гэж. Би худлаа хэлээгүй. Хүний би гүжирдсэн бол хариуцлага хүлээхэд бэлэн байгаа. Өнөөдөр Монгол дөрөөсө бүгд айдс хүчтэй болцсон. Хүний нэр хэлэхээс айдаг болцсон, эмээдэг болцсон. Аа телевиз олон телевизүүд нэг хаалтын гэрээ гэж юм байгуулсан. За манай тухай компани тухай гэдэг юм уу? Миний тухай бит яриараа гэдэг хэдэн дөрөвгөө амын тагалчдаг болсон байгаа. Энэ телевизд бол тийм бол байхгүй. Тэгэхээр би түрүү хэлсэн. Хүмүүс оюуны хоосролд ороод байна гэж. Тэнгүү өгдөг лээ дээ. Тэнгийн юу өчөө гэдэг лээ дээ тийм. Тэнгүүний ерөөс ойлгохгүй. Өнөөдөр хүмүүс юм уншихаа болцсон байна. Хөрүүлээгээ бадна. Эсвэл сая юм асууж байна. Та одоо аль намынхан гэж. Би альч намын хүн биш. Монгол ардын хувьсгалт намыг, ман намыг засгийн эрхэнд байхад арчсан хүчний телевизүүдээр би засгийн эрхэнд байгаа ман нам, махан намыг яг одоогийн энэ ярьж байгаа шиг л ингээд гашуун үнийн шулуухан хэлдэг байсан. Өнөөдөр засгийн эрхэнд байгаа арчсан намыг би хэлж байна. Тэмээс би альны намын төлөө биш, би Монголын ард түмний төлөө үнийг хэлж байгаа. Тэ мэ? Энэ үгээ би 70 хүртлээ биш, 70 хүртлээ хэлсээр байгаа л дуусна гэж хэлдэг. Тэгэхээр засгийн эрхэнд байгаа улс төрийн хүчнийг шүмжилнэ гэдэг бол өнөөдөр Монгол орны амьдралын чиг бодлогыг барьж байгаа засгийн газрын алдаа болгоныг бид дуурч хэлж байх ёстой. Улс төрчдийн гаргасан алдаа болгоныг хэлж байх ёстой. Түүнээс биш би нөгөө намбрын инх хоёрын хэлдгээр бүкс долоодг нь биш ээ. Бүкс долоодг нь эсвэл би аль хэзээ нэг яамны сайд хийгээд явчих байсан. 90 оны 2 сарын 18-ны надад арчсан намын батлах байсан. Дараа нь би уцаагаа төгсөн энэ нам болохоо болохоор нь. 90 оны 2 сарын 18-ны Монголын арчсан холбооны өмнөх нь надад одоо байгаа. Би бол аль нэг намын төлөө биш. Эн Монгол орныг яавал сайхан болох вэ? Яавал амьдрал нь дээшлэх вэ? Монгол хүн яавал жоохон толгойтой юм мэддэг болох вэ? Юм уншдаг болох вэ? Энэ луурчтаас яаж салах вэ гэдэг тухай ярьж байгаа. За дараагийн үнийг авъя. За таныг сонсч जैन та зургтийнхаа дууг аяархан болгоод утсаараа шууд надтай холбогдож болно. Санаа оноогоо шууд хэлж болно. Да, да. Алло.
Үнийг сонсч जैन та шууд санаа оногоо хэлж болно. За. Энэ то энэ хүмүүс их жоон байна. За. Энэ нөгөө байсах ч зам төвөр ч юу ч аттай ерөөс ямар ч хэрэгтэй болоод байна гэсэн юм аа. Яр яр би таныг сонсч जैन. Яг замын тухайсаа ярих шиг бол доо зам барьж байгаа их барьж байгаа хамгийн гол нь чанар нь байгаа чанар муу байгаа тийм ээ тэгэхээр чанар муутай хүмүүсийн сий үгэн дээр 90 оноос хойш маш өндөр олон барилга барьлаа би өөрөө барилгын инженер тэр тусмаа яг штал бетон гэдэг үе манахаар одоо төмөр бетон хийцээр наривчилж үзчихсэн юм байгаа газар хөдлөл юу болох вэ гэдгээс би айж байгаа үнэхээр За дараагийн үнийг авъя. Таныг сонсч जैन. Наа сайн байна уу? Таныг сонсч जैन. Та шууд санаа оногоо хэлж болно. За аа. За нүг гэх юм дөө. Олж хэлний хаан хүн байлаа. Алаа. Аа таныг сонсч जैन. Алаа. Таныг хүн ингээд тэр бол яа хоороо хэлж байна. Энэ төдий бол таа гэнэ. Тэр ч юм уу. Тэр өөр та дүн юм яаж чинь. Тэр бол хөшөө юм шиг. Нарийн цариг тавих юм бол үгүй ядаж бид нар ч одоо Монгол улс дотор ийш тийш явах та одоо нэг вагоноос нөгөө вагон суудаг болно за тэр асуулт ч гайгүй хамгийн гол нь улс их орны үндэсний аюулгүй байдал гэдэг зүйл байгаа нарийн царигийг дагаад хятадын мэрэгжлийн төмөр замчид Монгол улсад 7 газраар ороод ирнэ суурин газрууд бий болно нөгөө China Town-ууд нь бий болно тэр China Town-д нь нөгөө говийн Нөхөргүй олон хөвгтэй ихчүүд нүдийн цагаар нэг төмпөн тоол хийж өгөөд орон тэнд нь овцыг нугааж өгөөд бие үнэлж яхуу тэгээд хөх толбгүй манту шиг хөвгтүүдэ гаргаад эхлэнэ энэ бол үнэн бид үнэс болгоомжилж байх ёстой за дараагийн үнийг авъя таныг сонсч байна за энэ дээр хүмүүс бас мессеж ирүүлсэн байна жирэмсэн өмгтэйг ажиллаа салж болохгүй гэдэг харин ажиллаа хийхгүй байгаа Кснэгэн байна. За Монголынхоо Монголынхоо бүх тэргүүнийг Оросд алдсан тэр учиртай ямар учиртай вэ? Та юу гэж бодож байдгийн төрийн бодлого юм уу гэн Монголын бүх тэргүүнийг гэж байна. За бодоос нөгөө 37 оны хилмигтэлтийг л асууж байх шүүгээ би энэ хүний дараа хариулъя. За таныг сонсч जैन. А таныг сонсч जैन та шууд санаа Я не могу говорить, что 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 я не могу говорить, что
хэн бол таслах банаарлын намууд нь хилцээлтэй байгаа хаалтгүй болгоо өөрөө байж болтгоо одоо энэ арай хаалттай гэж хайсан энэ нь яг нэг багшин авахгүй мөн за энэ чинь нэг төрлийн формаар хэлбэлтгэж байгаа юм байна мэт аасад гол төрлөөр хэлсэн юм байна дэрлүүлсэн хоёр шиг мөнгө та хэрэг байхгүй шүү дээ Эхлээд амар гавч юм байна. Энэ дөрөнд орныг нь дөрөнд орны төвийн салан гар түрэн үсэрчэл үнжил ашиг яваа болоод байсан. Тэнд бүхэн таатай таатай хоёр өвчмөөр баатарын төсөөл өнгөс аргахан юм чи мэдэн ус хойж өдөр сайхан амьдчих шоу амьдчих. Тэнийг одоо коллежийн зөвлөө ичлээ бо сайхан байна. Айна ашигнаа гэж бодож байгаа ч хайгуул амжилттай бол бас юу вэ яа чи юу вэ танай хүмүүс бид төдөө яагаад нэ атамаанаа юм энэ украйн хүмүүс төлөө ашиг нь шинэ харам таамар тастаа надаас нь шинэ дэс украйн хүмүүс төлөөс тэр нам минь манаа нам танаалан байж тэр атаны төсөөм өчнөө хаалт дээр хөөе байж тэр За за баярлаа. Тэгэхээр сая өнөө хэлсэнтэй санал нэг байна л да. Бид хоёр хөршөөгөө хамаагүй дарж бас болохгүй хэмжээгээ мэдэх хэрэгтэй. Өсөх хоёр авраг Бат Эрдэнэ аврагын дунд Баабар зогсчаал өшгөлөө зодолчихо зодолчихо гэдэг үйл юу болох вэ? За бүр Баабараас чичг юм бид нар бол хоёр том өрштөг харьцуулбал тийм ээ. Төж болохгүй ухаантай байх хэрэгтэй. Толгоёо ажилуулж байх хэрэгтэй бах. Ингээд манай өнөөдрийн төмний үг нэвтрүүлгүүгээр дуусчихээн. Маргааш болтол төв баяртай хүн болгон өөрийн үжил бодлоо хинээс чаяхгүй хинээс чимэхгүйгээр хаанч хизээч чөлөөтэй илэрхийлэх хэрэгтэй. Энэ бол Монгол улсын үндсэн хуулинд заасан зүйл байдгийн. Баяртай.